Яаж ийш нь юм чи? Тэгээд Нөгөө загас ордог байсан нөхсөн юм билээ. Библиэр Есүсийн Петр л. Аа, Петр. Ер нь олон шүү. Бүгд заг. Бүгд загассан байсан юм. Бүгд загассан шүү дээ. Чи одоо загасчин болоо. Аа, энд ийм юм шүү дээ. Энэ жил яах юм? Төг дутагдахгүй байгаа. Энэ жил би одоо хэрхэн яаж авч явах бол бодож. Авч явах юу? 30 минутын дараа гэсэн чинь ганцаараа авирнэ. Бас нэг 48 цагийн хугацаа бас нэг. За, энэ жил ийм уурхтай боллоо. Өөр гэсэн нэг юм уурхтай боллоо. Золоохтой хамт явж байгаа. Зулаахынхаа сонголт. Юу гэдэг, ямар үнэтэй яадаг? А, энэ 2 сая 400. За. За, энэ болохоор 3 сая, энэ айгүй чухал Тоногнолтой. Тоногнолтойгоо 3 сая. Тэгээ нэг юм уурхтай боллоо. Одоо тэгэл 30 30-аар загасыг л түүх юм. Аа тий. Тэгээд сарын ийшээ ингээд энд нэг жоохон заасны хэрэгсүүд авсан. Бас нэг 7.8 сая болчлоо. Өө, ийшээ халбага идэвчлэх хүн би өөрөө идэвчлээ шүү. За, энэ яадаг билээ Зулаах? Үгийн нуртас. Ямар яавал дээр байдаг билээ. За, орчлоо. Аа гэж бодъё л доо. Жишээ. Орчлоо гэж бод жишээ. Би татлаа. Эндээ дээр үү? Эндээ ирсэн дээр үү? Аа за, окей. Зүүн талд байсан. Зүүн талд байсан дээр. Шидээд яхад амар. Баруун гараар татах уу? Ямар ч энийг солиос сурчлаа боо гэ. Энийг нь хийж мийгээд ингээд. Энэ бас ингэ солигдсон юм тий. Аа, энийг минь чинь учиртай юм. Би бол ингэж юу ядаж шиг завууд тэгээ. Хоёр төр. Энэ нь хойд талдаа гарах уу, урд талдаа гарах уу? Энэ шинэ. За. Хол зомогтой. Евро загсаан тавьцээ. Еврогийнхны уул дүүрэн загаснаа. Хаана? Энэ юугаа шаашаа. Оо. Алган хэрэггүй мó. Алган бариад авсан. Өнөөдөр Яадаг загаслаа? Алтан загас шиг юм шүү дээ. Амар шаргал өнгөтэй тий. Амтан гоё. За, ямар ч энийг нийхээр ингээд сэрвийг нь ингээд өргөд байгаа. Евро ганцаараа баймар санагдахгүй юм шиг одоохондоо. Одоо жинхэнэ бөөндөө баймар. Наалганаас хамаагүй том хэмжээтэй л. Ийм загас барьсан бай. Гурвыг барьсан юм шүү. Тий. Ахын загас санагдлаа. Ахын загас аа тийм. 6 илүү тий. Тэгэхээр дундаж. Дундаж. 6. За. За, оройн 9 цаг болж байна. Сар гарч нөгөө ч тийм байна. Нар жаргаж цаг нараарай. Аймар гоё харагдаж. За, энэ өнгөрсөн жилийн буусан газар бууцсан. Нах намсаж явж байсан чинь одоо шумуул гэрч байгаа шүү. Оо, шумуул гэж. Сар харагдаж байна. Харъя л та. Хаан тавьсан та. Хаяа. Ийшээ хийлээ. Ус аюул ирсэн нуур. Усан дотор муучгүй юу? Үгүй бурхуул чийхгүй чийгшүүлээл ёроолоор амар жоо. Хөрөө байвал муучих юм шүү. Хөрөө байвал хатаад байна. За, зөв тэгээд хийж. Тийм том алга юм уу? 6-наас том юм уу? 6-наас том биш ээ. Хаана? Нөхнөө. За, ямар ч гэсэн нэг дор нэг 6-аас 8 ам бүл бол зүгээр садан хоёр юм уу? Наа чи алган тий. Үгүй энэ зүгээр юу ч мэдэхгүй. Мөнгөн цагаан. За, эхний өдөр. Еврогийн өдөр боллоо өнөөдөр аа. Ёроо алган ёроо болсон. За, хүссэн. Йоо, чи нэ сэрээг нь дэлг. Дээдлээ сэрээг нь. Йоо. Аа, том юм тий. Загсыг бичлэг хийхгүй байна өө. Том юм байна тий. Чин бүр хоёр алга нийлүүлээд. Нээлтийн загсыг үзүүлээч евро. Үзүүлсэн. Хэдэн удаа нэг Хэсгэнд оруулаад Өө, тэр юугаа үзүүлээч. Нөгөө том цурхаагаа хар байр та. Том цурхай тэр доор. Миний цурхааг ерөөсөө үзүүлээгүй. За нэлээн доор. Одоо тэр цурхааг нь гаргаад Яваагийн байр. хэсэгтэй хий гэдэг шиг. Хамгийн түрүүнд. Аа. Энэ мандаа. Энэ Мандагийн ярьсан цурхай. Аа, чи бас. Энд чи шараа ичмээр цурхаа юу юу? Цурхаандаа жоохон харан байгаа яа. Маргааш олон цурхаа байх байл. Чи ер нь намайг их зовоож байна. Шараад ид ид гэж ганц цурхааг. Том том яриад 4-6 6 цагийн хооронд алаад идэх. Зүгээр наадахаа шараад ид очоод дахиад авчирна гэсэн. Тэгээд олохоогоос идсэн. Одоо маргааш үүрээр гарахаар алаад өгнө. Наадахаа шар шар шар. За, ингээд загасчлалын хоёр дахь өдөр. Тэгээд өглөө эрт. Нуур руу гараад түрүүх эрт цай ууж. Банлайн гол нөгөө нэг Яг нэг запас дур авахгүй дөө. Ермөө хэдэн загас арчлаа өнөөдөр? Өнөөдөр 6 харсан. Өчигдөр нэг их харсан. 6 ямар загас лээ? Алган харсан. Алган тий. Хамгийн их загас барьсан байхад. За, ах. За, би өнөөдөр яг Өнөөдөр загас барих гэж бэлтэж байна. Одоо ийм халбагатай болоод өчигдөр зүгээр халаалт байлаа гэдэг. Огт танихгүй хүн үрж ирээд туслаад зааж өгөөд. Наа чи одоо юуных юм бэ? Цурхааных үнэгүй хэрэглүүлж байгаа. Одоо тэгээд ийшээ гарч барина даа. Цурхааных юм. Энэ угнаас зүгээр барьдаг гэсэн. Гэтэ гол ногоон гол нэг асуудал нь Ах яаж ядарч байна. Цурхаа ороод бол эндээ яагаад юм Гэзэгтэй. Өндрүүлэгч аваад нь байна уу? За үзье дээ чи намайг маш хэрэг. Сайн дотор хөөртөн байна. Аа, бүгд гараа авчич. Зүгээр зүгээр. Зүгээр. Хүн гайгүй байгаа юм бэ? Зүгээр. Авах юм а яг. За, манай аварга загасч. Өнөөдөр юу барих юм? Зурхаал барьчих гал үзээд ш. Өчигдөр нэгийг татаж гаргаж ирээд алдсан. Цурхаа юу? Тий. Тэр нь яаж мэдэх юм? Том болохоор тэгж байна гэж. Тий, ингээ гарч харагдана ш. Аа, харагдаад. Ингэж байгаа л тэгэл нөгөө гаргаж ирж чадахгүй. Тий. Жоохон буруу хөдлөгснөөсөө болоод цогоол гараа. Намд нэлээд борлжтэй. Борлж тий. Тий, ондоотой. Тий, энэ жил бас гайгүй. Одоо энэ зүгээр бөмбөг тай. Энэ энийг хөвчихгүй. За, загас барив. А? Өнөөдөр загас барив. Хоёрыг өрссөн шүү дээ. Алгана. Тий. Тий. Одоо Одоо юу барих гэдэг вэ? Хүн очдоггүй газар нь очиж байгаа. Очиж байгаа. Хүлээ. Хүлдэг гэсэн үг авдаг. Тий. Амар зүгээр шидэл авдаг. Гэтэ юу гэсэн шидэж үзье. За. Үнэ ярьж худал ярьж байгаа. За, харъя. Чиний гэсэн гоё дамар аваад. Наа чи ингэ зуураад бас гоё тоглож чадахгүй шүү дээ. Би байнга зангуун оруулаад байсан. Тэгээд яг гоё явж байгаа л ингээд тэгэнгүүт нэгэ инжэнгүүт доошоо тэгэл зангуунд ороод ингээд. Магадгүй. За. Золоо хаац хоёр ишээ. Урд жигүүр лүү. Хийлдэг завтай гарсан байна. Тэр аяг явж байна. Нөгөө хуучин газар нь жоохон загас таараа шиг байна. Тэгсэн загас цухуйгууд нь шувуу юм уу? Аа, тийм. Би юу хийж байна гэж үү? Би нэг л сайхан сандалтай ингээд сууч. Ийшээ ингэ битүү хүмүүс. Энэ тал дээр хүн багт. So last hope. За, сүүлчийн найдвар. Би юм уу бид нар юм уу? Аа. Сүүлчийн найдвартаа гарах гэж байна даа. Уургаа аваад тэгэл гарна даа. Загасны нөгөө өгөөчийн сав байсан залуу тэр юм уу? Манай хойнчин биз дээ. Яг ногоон сав. Өнөөдөр ингээ гадаа аймар цэцэгт. Гурван авч таван болж. Нөгөө хэдийг хооллосоор л явна. Зүгээр сууж байгаа. Энэ хүн байхгүй бол энэ 2 хоногт ерөөсөө бид үлбэр бүхэн загас төрөөд. Зүгээр суухаар зөлгөж суу гэж. Зүгээр зөлгөж байгаа нь шүү дээ. Богигээ. Тогооны орхи. Богийнхаа хотын мэдэхгүй байна даа. За, ерөнхийдөө бол ингээд тэр гэдсэн хуушуур хийчихнэ. Ерөнхийдөө салхитай байна. Нуур руугаа орох ер нь жоохон боломжгүй. Боломж харилцаа. Наач таарч. Биш ээ, тэр бүлүүн махан дээр. Энэ махан дээр. Энэ юу яах вэ? Дээрээс нь Йоо. Ямар аймар юм бэ? 45. Оо, ташаа аа, за, махан дээр юм уу? Одоо эргүүлээ үзээ. Нүгөө яах юм шүү шүү. Чи сая зөв ирсэн. Энэ хүмүүсийн хэрэглэж чулуу байгаад те. Наадаа хийж болохгүй. Болохгүй. Наа чи амт орно шүү. Өө, яг зөв шүү. Наа чи арай жоо орой л сэтгэж байгаа болоос. Тэр наа. Тэгсэн үү? Аа, зөв. Сайн давсаа сайн. Сонин давс, сул давслаа. Жоох их хийвэл Усаа. Ус. Яг юм шиг тий. Халуун буцуус л хийх юм да. Ёроолоор нь хий зээ. Ёроолоор нь хийш. Дээр нь асгаж болохгүй. Аа, чулуундаа битгий хүргээр. Нэг баг яа болж байгаа юм. Яа гэж юм тий. Уйлаа. Өө, бичлэг явж байгаа шүү. Аа, Э хүрээ. Чулуундаа битгий хүргээ. Болно шүү дээ. Тайд. Тайж. Шүл гаргасан ч явах те жоохон. За, болно. Яг бол чанагдчихна. За. Оо, нам. Ой, төлөв хайл штэ боги. Наашаага энэ төмөр дээр. Аа. Мод. Мод асуусан. Ани хуучин гэрээ. Тэр нүдэн шилдэг. Яагаад дутаж юм? Бол мод асуусан юм. Вэ үнэн штэ. Тэгэхээр жоохон мод гэсэн шиг. Наа шар хаалган чинь Хоолоо ирсэн гээд. Уул нь түрүү асуусан. Аваагүй байгаа шүү. За, энэ Тэр агуу яг байгаад хуушуур нэг. За, энэ юу хуушуур хийж гэдсэн хуушуур энэ хоёр. РК хөдөлдөг юм байна хоолон дээр. Тэр Гэртээ хөдөлдөг гэж магадгүй. Гэтэ шууд хөдөө гадаа ирэхээр цаашаа хөдлөхгүй байсан. Одоо л хөдлөж байна. Жоохон өлсгөцсөн чи хөөрхөн. Мөн үү? Яа, биш биш. Юу өст юм бэ гэсэн. Тос авах уу? Таваатай зүг. Энэ дээр хийчих юм уу? Тэг энэ дээр л хийчихье. Тоцоод тохиолж. За, ингээд гэдсэн хуушуур. Шинэ найз маань. Шинэ friend маань. Ядмаа гарч шít. Завтай. Тийш бүр явж байна. Тий. Одоо явлаа гэд. Салхи юм уу? Гараач. Манайхаас нэг нь хамт гарчихгүй юм. Чи гарах юм уу? Үгүй хүмүүс аваа явж байна. Аа. Эзэр хүмүүс мэдэхгүй нэг 3 4 цаг болох байгаа гэдэг шүү дээ. Аль нөгөө нэг газар руу юу? Тэ. Тийм үү? Өөрөө цаашаагаа явъя гэж байгаа шүү дээ өөрөө. Чи та жинхэнэ зоригтой гараагүй юу? Нөгөө гэхдээ гайгүй болсон юм шүү. Салхи. Арай гайгүй болоод байгаа юм шиг санагдсан. Үгүй салхи гайгүй болчих. Надад бол Батан цол гэсэн чинь чихээд байна л даа. Чимхэх гэж хэлхий боллоо. Элдэг чимхэх хоёр чи. Энэ хоёр юм байх шиг юм. Ах ороод ирлээ. Ах ороод ир. Манай ах Pat Mac хоёр илүү. Тэр хоёр шиг л харагдчих тий. Pat Mac. Оо энэ арай тэр юм. Арай тэр л. Одоо дадлгаж шүү дээ. Юм чинь Би одоо нэг мэддэг хүнээс нөөцнийх хайж нөгөө айдгүй харин нэг нэхээ нөгөө 100000 удаа давтдаг. Хүнээс айдаг. Тэр хүнээс айдаг гэдэг шиг. Хамгийн гол их сайн давтах хэрэгтэй. Би бол чимхэлтэй бол сайн. Нэг хүнээс загаал. Их магч солиоруулж байгаа юм. Гурван хүн бараг чимхэж байгаа байхгүй юу? Ганцаараа гурван гин бүр ингэ. Күүт. Бэлгуулж идэгнээс энэ чи бүр. Горилоороо. Тий. Нөгөө бүр Мэргэжлийн мэн, мэргэжлийн мэн. Элдвэрэн дээр бол заач нуус. Чи одоо тоосны гуйлыг яаж элддэг гэж бодож байна шээ. Инфайт юун дээр юу хийд юм бэ? Яг юу дээр. Л яриад л шүү. Аа тийм үү. Санхүүгийн албаны дарга, санхүү хариуцсан захирал удахгүй бол. Араас нь тэгж хэлэх юм тий. За манай нөгөө хоёр маань салхитай эрэг дээрээс Чи яг жигдэхэн ялта. загас барих гээд хөвүүртээ сууж байгаа. Зүгээр ингэ суугаад байгаа юм. Үгүй сууж. Дохиод уу? Хэвтэж мэвтэж. Бариад эрэг дээрээс хөвүүртээ бариад хүрч өмнө сөгдөе дөө. Яг хаана? За тэнд бад баригдах. Одоо бол баригдах. Би бурхан шүү дээ. Тийм салхитад бол баригдана гэж угаасаа. Хэцүү хэцүү. Гэхдээ зүгээр тийм болохоор манай хоёр зүгээр ганцаараа баймаар байгаа юм шиг байгаа. Тийм учраас нэг шууд хэлж чадахгүй. За ер нь жоохон байх гал үзье. Тийм тэгээд нөгөө хөөр хийгээл шидэл ганцаараа баймаар байгаа. Дуугаа байгаа зэн гэдэг шиг. Би бол тэгэж дүгнээ. За яв гэж явцсан. Би бодсон. Золоогч өчигдөр ингэ шаналаад л нэг зурхай барьмаар байна, нэг жагаадаа өгмөр байна гэд. Миний бодлоор нөгөө нэг очивол загасгүй очивол алуулах юм шиг байна. Наадах чинь паблик болгоод тэгвэл олуулах нэ. Насаараа үгэлэх юм шиг байгаа гэдэг шиг. Тэр хуушуур бол чимгэлж мэмгэлж нь бол Тоохгүй шүү дээ. Зүгээр наачих зүгээр скотчсон ч яа тий. За ингээд удахгүй Хэнийх нь гарахаас өмнө тэр хэнтэй очиж уулзчаад байсан билүү? Шаралтын. Түүний шалдар чи За. Хорхог болсон. Хорхогоо давж. За. Жоохон хорхог, жаахан хорхог хийчлээ. Хуушуур. Хачир нь хуушуур. Хачир нь хуушуур. Хуушууртайгаа ингээд нь ёо тэр хараач. Таван цулын хуушуур. Таван цулын хуушуур. Зарна. Одоо юу цадахгүй бол цөөн ус гэсэн. Ямар аймар юм. Зөв нөө хоол идэж шийтгүүлж байгаа юм шиг л байна. Гүн задлаа тавьчих одоо. Аа яа тэр еврог идэж байгаа. Энийг л хүлээж ирсэн юм шиг л идэж байна да. Сая зүгээр идэж байсан. Тэгсэн чи камер асаал ингээд гисэн чи бүр шаал өөр болчихсон ерөөсөө. Тэр нь үү? Жоохон цаашлаа. Бэртгал үзээд байна да хоёулаа. Ер нь бол яг мэлцэх хий гэсэн санаа бол одоогоор алга л байна. Тий, энэ тэнцүү хоёр бүх таарсан байна. За одоо золоох одоо алийг авах байх гэсэн бодож байна. Ер нь хэн давтахаар юм шиг. Энэ жилийн ер нь түрүү хоёр хэн авахаар юм. Ай ай. Дүү, зөв ажиллаад ажиллаад. Хүргэн дүүгээд дэмжихгүй уяад ахаар дэмжихгүй гэдэг. Их. Тийм байна. Тийм байна. Тийм байна. Бас нэг залуу бүх гэсэндээ бас тий ажиллаад байна, ажиллаад байна, ажиллаад байна. Харин тийм ээ. Өмнөөс нь ядраад ах юм. Чи зурхаа юу, би зурхаа юу гэл. Чи алгал гэсэн чи үгүй би алгал биш, би зурхаа гэл. Үзэл бодлын тэр зөрчилдөөнөөс болоод одоо барилдаж шийдье гээд одоо барилдаж байгаа бүлгөө. Үзэгч олон минь одоо бас тэгээд таалан цоёрх нөө. Энэ жилийн наадам ч бас өнгөтэй байна даа. За тэр хол домоос ингээд бид нар бас буцаж ирсэн байна. Уулын зам урт богиныг одоо бас мэдэхэд хэцүү л байна. За одоогийн байдлаар ингээд нэг 5 орчим минут ноцолцсон байдгийг. А энэ чулуу биш, цааш болоо. Чулуу болоо. Аа тэгээд бол нэг хатраад яадаг гэлээ. Баруун хөлөө өгж байгаа тийм их гэдэг. Аа. Аа өгж байгаад аа тий. Ой. Аа. Яасан бэ? Мэдэхгүй, мэдэхгүй. Мэдэхгүй. Сая яг юу болсон бэ? Аа?